Сайн байцгаана уу, хүүхдүүдээ. За, манай өнөөдрийн шидэт харандаа булан маань эхлэхэд бэлэн боллоо. Ингээд оролцож байгаа хүүхдүүдэд танилцуулъя. Эхний хүүхэд нэр хэн билээ? Ананд. Ананд орж иржээ. Дараагийн хүүхэд? Маргад. Маргад ороод ирсэн. Бэлэгт. Дараагийн хүүхэд? Бэлэгт. Бэлэгт ороод ирсэн. Дараагийн хүүхэд? Чимэг сайхан. Чимэг сайхан. Сургуулиа, ангиа, багшигаа бүтнээр нэг сайхан танилцуулж. Хэддүгээр сургуулийн? Дөрөв. Дөрөвдүгээр сургуулийн хэн багштай? Эрдэнэ цэцэг. Эрдэнэ цэцэг багштай. Хоёрын ямар бүлэг лээ? Г. Г бүлгийнх орж иржээ. Дараагийн хүүхдийн нэр юм бэ? Хүж. Энхүж орж ирсэн байна. Дараагийн хүүхд? Игшиглэн. Игшиглэн. За, манай хоёрдугаар ангийнхан нэлээ мастер зураачд байдаг юм аа. Урд талд нэгдүгээр ангийнх орж ирсээ. Дүрсээр зураг зурсаа. Одоо палмаструудаа аваад харыг нь авсан уу? За. Өнөөдөр нэг хөгжилтэй хөөрхөн амьтан зурна. Одоо сүүлийн үед дандаа шинэ жилдээ ирж байгаа амьтдыг зурж байгаа, тийм ээ. Цаасан дээр нэлээн том аваад ийм нэг 100 дугуй дүрсийг гаргаж чадна. Томхон шүү дээ. За, багш нь хараадах юм. Бодож гин, бодож гин. Болцсон. За, ийм амьтан байх нь. Тийм ээ. За, энэ амьтан чи яах вэ гэх дээр шүү дээ. Энэ дээр нэг ийм хоёр хамрынх нь хүн энэ дээр байж идэв. Сонир байгаа биз? Тэгш өнцөгт маягийн дүрсийг хийж гинэ шүү дээ. Энд нь хоёр том нүд байж идэв. 200 дугуй жил хэмжээтэй. Ингээ хийж гинэ шүү дээ. Тэгээ нүднийхэн дээдлийг жаахан зур залчин шүү дээ. За, нэг ийм амьтан. За, энэ дүрсэнд бол маш олон амьтан зурагддаг шүү. Ялангуяа морь зурж болно, үхэр зурж болно, тийм ээ. Гэхдээ энэ бол морь биш, үхэр биш. Усны үхрийг зурнаа. Усны үхэр чинь нэг ийм жижиг чихтэй. Оо, нэг том амттай. Энэ том амын энд нийнэ. Энэ. Ингээл хийж байна. Тэгээ энд дээр нэг ийм шүдтэй. Их том шүдтэй шүү. Хэлийн хийж байна. За, энэ хэсгийг бодохлоор яг ам нь шүдэн тодорхой гараад ирж шít. За, толгойных нь хэлбэр нь бол ер нь энэ шүү. За, тэгээ эн чинь нэг ийм бүдүү амьтан байх маа. Усны хөрч. Хоёр номон зураас хийгээд хөлийн нэлээд томор. Ингээ хийчихлээр одоо бид нар яг хэлбэр дүрсээр нь зурж эхэлж шít. Тэгээ гарын энэ хоёр тийш нь ингэж гаргаад, за, нэг ийм л амьтан байгаа шүү. Явцын багш нь хараад. Сах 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 сах. Тэр. За, одоо нөгөө гол юм энэ нүдийн нэлээ юм гайхсан байдалтай. Оо, дунд нь цагаан үлдээгээд ингээ эргэлдүүлж байна. Тэгээ энэ дээр нь бид нар яадаг вэ? Сүүлийн үед дандаа шинэ жилдээ явж байгаа шинэ жилийнх нь нөгөө малгайг ингээд зурчиж байгаа. За, энэний яг энэ хэсэг нь болохоор яг ягаан өнгөөрөө нэг ийм илхмээ ихтэй зөөлхөн дараад. Ахиад яваад байгааз. Гэхдээ багш нэг зөөлхөн дарж байгаа. Ингээд. За, дараагийнх нь эндээс аваад. Ингээд ороод ирнэ. Дараагийнх нь хэсгийг болохоор яг уу дараа нь энийн саарлаар ингээд та нар саарл өнгө байж байгаа. Энэ доод талтай нь ингээд бодод ирэхлээр нэг том хошуу хамар гарч ирж байна, тийм ээ. Хошуу юм та. За энэ хэсэг ингэж бодогдно. Ингээ бодогдно. За энэний дотор талын хэсэг ингэж бас бодогдно. Чихний энэ хэсэг ингэж бодогдно. Усны өхрийг ер нь харж ирсэн та. Нөгөө байгалийн тухай кинон дээрээс. Одоо энэ дээр тодорч ирэх юм нь болохоор нөгөө нүд байж байгаа. Нүдийг нь тойруулаад ингэхлээр яг уу нүд нь ингээ гэлээгаад томор гараад ирж шít. За их бие мэдээж одоо энэ ингэж бодогдно. Багш нөнгийн ингээ сайхан тэмдэглээд ингээд өгье. Шинжилттэй явж байгаа хүн чинь яг уу нөгөө малгайгаа сайхан ингээд бодчихно. За ингээд ирнэ. Дөхөн шүү. Одоо та нарт саарл өнгө хэрэгтэй. Саарл өнгөрөөл ингээд ахих маягт ингээд жигд ингээд бодоо явчихна. За энэ хоорондоо хэдүүл авиасаа үзүүлнэ. Цээжийн ийм өнгөөр хийж. Одоо эхлээд үзүүлэхэд чинь анандаа. Шүлэгтээ ирсэн үү, дуутай ирсэн үү? Дуутай ирсэн. За дууга дуулж. Уданга дуулаа явчихнаа хэвчээ. Анандаа. Дээрээ. За. Үлэг гүрэл дэн заавар. Ваа хөө үлэг гүрэл дэн заавар. Үлэг гүрэл дэн заавар. Яг анандыг дуулж яхад өдөг гүрэл зурж исэн бол мөн гоё зохих байж тээ, тийм ээ. Тэгээд таарсан бол. Манай маргад юу тэр үү? Э? Шүлгүү дуу юу? Онсгүй нэ. Шүлгүү дуу юу? А? За чи бодож байгаарай. Бэлэгт юу тэр үү? Дуутай. Дуугаа дуулж байгаа. Начес унлаа. Гүн унлаа. Гүн дүүжэт ийшгүүлээ. Энэ ногоон дэвсгэрт. Ингээд яг уу. Шинэ жилийн тэмдэглэх гээд нааш ирж яваа. Усны өхрийг одоо ингээ гараад ичж шít. За та нарын хөл гоё болж байгаа. Тэр ингээд сайхан зурдгийг. Манай хүүхдүүд. Хоёрдугаар ангийнхан бол дүүшээ ашиглаж хагаад тэгээ дараа нь төсөөллөөрөө шууд уран гоё зурдаг. Сая бэлэгт дуулуу яав вэ? Дуулсан. За. Чимэг сайхан юу тийс. За охтууд бол одоо шилээтэй сайхан дуу шүлгээ уншин шүү дээ, тийм ээ. Шүлгээ уншин. Чимэг сайхан дуутай ирв үү, шүлэгтэй ирв үү? Чимэг сайхан багш руу гардаг. Нааш гар. А? Тийм үү? Бүгдээр нийтээр дуулах юм. Тэгвэл багшиг анхаарч байгаа сайхан нааш харж байгаа түр юм орхиж байгаа нэг сайхан дуулж байгаа. Гурван хөөхөн бас гуруула дуулж болно шүү. Гурваа и. Эхлээрэй. Ямар дуу юм? Өвөл ирлээ. А? Өвөл ирлээ. Өвөл ирлээ дууг дуулнаа. Дахиад зарлаа багш нь. Чимэг сайхан инг хүжин эгшиглэн нараас өвөл ирлээ дууга дуулнаа. 3 И. Цасан ширхэг буудалч өвөл ирлээ. Цасан ширхэг дүүлж өвөл ирлээ. Өнгийн гэлээр алдаглаж гацуулж имлээ. Өвгөн аваас бэлгээ авлаа. Зөөлөн салхи бүлдсэн өвөл ирлээ. Зоргоо надад цаасан ширхэг буулаа. Хүүч миний сүүн цагаан өнгөлж имлээ. Хүүхдийн дултаа өвөл ирлээ. Цасан ширхэг буудалж өвөл ирлээ. Цасан ширхэг дуулж өвөл ирлээ. Өнгийн гэлээр алдаглаж гацуулж имлээ. Өвгөн аваас бэлгээ авлаа. Өнгийн гэлээр алдаглаж гацуулж имлээ. Өвгөн аваас бэлгээ авлаа. Оо сайхан. За гурван охиндоо баярлалаа, сайхан дуу дууллаа. Энд чинь нөгөө шинэ жил болох гээд гадуурчин гацуур модон чимээ. Хүүхэд бүгдний сайхан дуртай ийм сайхан баяр. Өвлийн үг аваасаа бэлгээ аавна, тийм ээ. Ээж аав нь бэлэг өгнө. За ингээд ихсэгдэн маань том болоод ямар мэргэжилт болох вэ? Будагч. Будагчин. Аа. Гоо сайхны чиглэлийн болох нь биш. Инг чи ямар мэргэжилт вэ? Эмч. Эмч. Эмч их шиг нэг эмч гараад ирлээ. Чимэг сайхан. Зураач. Зураач болно. Бэлэгт. Цагдаа. Оо, амрыг ирээ. Бэлэгт хөшүүчээ. Маргад. Бүх. А? Бүх. Бүх болно. За улсын зан маргад гарч ирлээ. Дөрөв давлаа. За ингээ начин боллоо. Дараагийн хөөхөд ананд ямар хүсэлт бол? Дэлгүүр. Аа, бизнесмен. Супермаркет. Аа, гэрийн. За, ийм сайхан мэргэжлүүдтэй хөөхөд болох нь шүү. За өнгийг бол янзын будаар. Бай. Хүүхдүүдээ найзуудаа хүсэл бодлоо би зурж байна. Зураас бүхэн минь амьлан баясаар зураг зураг сайхан даа. Хүүхэд бүхий аяастай хүслээ бид нар зурж чаднаа. Би чаднаа, чи чаднаа, бид бүгдээрээ чаднаа. Найзуудаа. За ингээ бүтээл төрөх агшин гэж сайхан агшин байдаг. Хүүхдүүдийнхээ бүтээлтэй танилцсанаа. Дөрөвдүгээр сургуулийн авиаслаг зураач Ананда. Ананд зургаа урдаа ингэж бариад гөвдөлж байна. За палмастраа тагаллаа. Ананд зураач үзүүллээ. За маш гоё. Хоёрдугаар ангийнхан бол одоо энэ дугуй дүрс, тэгш өнцөг дүрсийг ашиглаад энэ өөрхөн амьтныхаа дүрсийг ингээ гоё гаргаад ирж байгаа. Нөгөөд нөгөө шинэ жилдээ очих гээд алхаад ирж байгаа хөөрхөн усны үхрийг яг л шууд ингэж гоё гаргаж зурсан. Ийм сайхан дүрслэлийг өөр өөрөөр төсөөл зурдаг. Ананда хүүдээ амжилт хүсье. Баярлалаа. Дараагийн авиаслаг зураач Маргадынхаа зургийг үзье. За улсын начин Маргад зураг үзүүллээ. Жаахан дэше барьчих. Эй. Бүх усны үхэр зурсан биш тий. Булиа бүдүүн тийм ээ. Ийм хөөрхөн дүрслэлийг маш гоё уран гаргаж ирсэн. Маргад хүүдээ улам их амжилт хүсье. Мундаг шүү. Яг л ийм амтан байт юм билээ. Дараагийн авиаслаг зураач Бэлэгт. Цагдаагийн урандаа Бэлэгтийн зургийг үзнэ. За сайхан зурсан та энэ. Сугалж аваад үзүүллээ. Тэр манай өвгүүд ийм гоё зурдаг. Тэр ам хамар биеийнх нь хөдөлгөөн энэ төр бол гайхалтай. Ингээ гүйцээд ирэхээр маш гоё болно. Сайхан зураг зурсан Бэлэгт хүүдээ амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач Чимэг сайханныхаа зургийг үзнэ. За манай октод ч бас чамбай шүү дээ. Тэр жаахан дээш өргөчих. Өө тэр ийм хөөрхөн дүрслэлтэй усны үхрийг үхэр зурхад бас их төвөгтэй. Их чамбай зурагддаг байхгүй юу? Уран тийм төвтэй гэдэг юу. Тэгэхэд та нар шүү дээ, маш гоё уран гаргаж ирж байгаа энэ зургийг. Энэ төсөөлөлч юм биш, маш гоё. Ерөөсөө шууд хараад ус нөхөр. Гээл хүн хэн ч гэсэн мэдхээр ийм сайхан зураг болжээ. Сайхан зураг зурсан чимэг сайхандаа улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Ингэчингийнхэн бүтээлэг үзье. Манай охтуудын юм чамбай. Жаахан дээш өг. Контрын хүрээг ингэж зузаан хийчихлээр тэгээ хэлбэрийг их гоё гаргачихлаар зураг бол маш гоё гарч байгаа. Ингээ гүйцэтгэл сайтай их гоё зурдаг. Энэ богино хугацаанд маш амжилттай зурсан шүү. Ингэчээ. Амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Эгшгэлэнгийнхэн бүтээлэг үзнэ. Гоё. Ийм чамбай гүйцэтгэл сайтай ингэж сайхан зурж байна. Дүрслэл бол ярих юм байхгүй уран. Тэгээ энийг чинь сайхан хөдөлгөөд ингээ гүйлгээд комикс зураг болгож болно, зурган өгүүлэг болгож болно. Тийм ээ. Усны өхөртэй үлгэр их ховор байдгийг шүү. Та нар зохиогоорой заа юу. За, ингээд амжилттай оролцсон хүүхдүүдэд багш нь яг уу бэлдсэн бэлгэн гардуулнаа. Хөвгүүддээ энийг өгнө. Охтуудад энэ чи ямар дүр үлээ? Юу гэдэг түлээ? Stitch. Stitch. Stitch өгч нөө. Энэ солонг гээд энэ бүрмэл чихэр шүдэнд хор багтай цэлцэг нүр чихрийг аваарэ. За, амжилт хүсье хүүхдүүдээ. Зураг сайн зурж байгаарай. За. Энэ. За, манай өвгүүдэд Супермен гэдэг юм уу, ямар юм? Бэтмен юм уу, Супермен юм уу? За, энийг сайхан эвлүүлээрэй. Хагас бүтэн сая тэр телевизийнхээ хичээлийг үзэнгээ сайхан. Энийг сайхан эвлүүлээ сууж шүү те. За, амжилт хүсье хүүхдүүдээ. Үрмэл чихрээ аваарэ. За, ингээд өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзлаа. Баяртай. Баяртай.